За бүгдээрэнд нь орой минь дүргийа ингээд та бүхэндээ нэгэн зүйлийн талаар бас санал бодлоо олцох гэсэн. Тэгээд юу гэхээр бүгд нэг Солонгос улсад 50 гаруй мянган монгол иргэд ажиллаж амьдарч байна. Тэгээд коронавирусын улмаас Монгол руу явахаар 4,000 гаруй хүмүүс бүртгэл хийцэн, хүлээлгэнд орсон, хүлээж байгаа. За энийг бол бид хүн төвчээртэй хүлээж байгаа. За харин 12 сарын дунд 1 сарын ихээр ачаа тээврийн онгоцоор улсын хурлын гишүүд нэр бүхий эрхмөд Солонгос улсаас Монгол улс руу нисэж очсон байна. За үүнтэй холбогдлолтой хил ам гарах ямар нэгэн нууц байдал ил болоход улсын онцгой комисс 1 сарын 15-нд Солонгосоос Монгол руу 150-аас 160 иргэдийг татъя гэж бид бүхний амийг таглаж иймэрхүү тэр улсын хурлын гишүүдийн тэр нууц ямар нэг шууганыг дарах зорилгоор ийм бас онгоцыг бас нээсгэх ажлыг бас хараад бас үнэхээр бас юу болж байна. Хэлэх үг олдохгүй байна. Тэгээ миний гол хэлэх гээд байгаа санаа болохоор улс оронд бол мэдээж коронавирус гээд онц байдал зарлагдсан байгаа. За эмнэлэг, за сувилал, тусгаарлах байр бол ямар нэгэн байдлаар бас хүрэлцэхгүй гэх мэтсэн янз бүрийн нөхцөл байдлууд байгаа. Гэхдээ Монгол улсад хууль дүрм гэж байдаг бол улсын хурлын гишүүн байна уу, аль эсвэл иргэн миний бие Хангаатар байна уу, бүгд ижилдэх ширхтэйгээр Солонгосоос Монголд очисон бол тэр тухайн газар нь 21 хоног тусгаарлалтанд байх ёстой байх гэж бодож байна. Тэгсэн бол сая очисон өнөр болор орднаас гишүүд маань хоригдсноо нэгт цогтой явсан хүмүүс маань бас хоригдсноо. Энийг яагаад бас ил тод шалгаж, энийг бас ил тод яагаад болгож өгөхгүй байна. Энийг бас нэгт ил тод болгож өгөөч. За тэд бүхэд бол төрийн ажил хийгээд Монголд очиж болно. Гэхдээ адилхан хуулийн дор амьдарч байгаа хүмүүс бол тусгаарлалтанд 21 хоног байх ёстой бах. 14 хоног гэртээ бас тусгаарлагдах бах. Тэгжиж ажилдаа орох бах. Тэгэхгүйгээр бид бүхэн бүх нийтийг гэрээс нь гарахгүй ажлыг хийхгүй хориод идэг. Дээгүүрээ томчууд нь, төмөр замынхан, удирдлагууд, улс төрчид нь дээгүүрээ нисээд дээгүүрээ ингэж хараа хяналтгүй ингэ яваад өвчнийг илүү тархааж байгаа юм шүү гэж сэрдэж байна. За хоёрдугаарт бол энэ нууц нислэг ил болж задарсантай холбогдуулж санаа зовсондоо 1 сарын 15-нд тусгай үүргийн онгоцыг гаргаж өгч байгаа нь бол энд байгаа монголчуудыг бол доромжилж байна. Яагаад тэгэхээр дугаа чимээгүй байцгаа бид бүхэн бас гаргаж нэг онгоц гаргаж өгөө гэсэнтэл ер нь агаар нэг болж байна. Тэгээд миний хүсэж байгаа зүйл бол сая очисон 2 гишүүн 21 хоног тэр тусгаарлалтын байранд байгаа бах байлгаач. Хууль гэж байдаг бол журам дүрм гэж байдаг бол тэр газар нь байлгаач гэж хүсэж байна. За тэр хүмүүс мэдээж коронавирус тусчаад мэдээж бас олон хүмүүстэй уулзаж, туслахуудтайгаа уулзаж олон ажлыг амжуулах явах гэж байх. Тэр сайн ч гэсэн нөгөө талаасаа бол эсэргээрээ өвчнийг улам дэгдээж тархаавал Монгол улсад бас том гамшиг болох юм болоо гэж бодож байна. За тусгай үргийн онгоцыг бол улсын онцгой комиссаас бол боломжтой бол энэ Солонгосоос нисэхгүй байгаа онгоцын түрээслээд нэг үсэн нэг явуултаараа 1000 хүнийг татдаг ч юм уу. Тэгж ажил үүргийг зөв зохион байгуулалттай хуваарлж болох уу гэж бас хүсэж байна. Тэгээд өөрийнхөө саналыг хэллээ. Тэгээд та бүхэн маань дор бүрнээ бас юм бодож байгаа хаа. Ер нь бол орон нутгийн улс эдийн засгийн байдал бол хүнд байгаа. Гэхдээ хүнд нь хууль үйлчлээд хүнд нь хууль үйлчлдэг юм бэ
гэдгийг л одоо та бүхнээсээ асууж, хоёр гишүүнээс асууж, хоёр гишүүн одоо хоригдож гин үү? Эсвэл хоригдог бол хорж өгөөч гэж хүсэж байна.